зөвхөн их хурлд ингээд нэг ийм тэдэн толгоо мал байла, хашаа тэд байла, удаг тэд байла гэл ингээд хэлчихэл эн чин гараа явчих болж байгаа юм уу? Ер нь бол цаашдаа эн чин тоолгын үр дүнгээр цаашид ийм арга хэмжээ авах шаардлагатай байна. Малын тоо толгоо их байна, аль эсвэл одоо бага байна ч гэдэг юм уу? Тэр доторх одоо сүргийн бүтцэн одоо ингээд алдагдсан байна. Ийм арга хэмжээ авмаар байна гэдэг юм уу? Бэлчээр усчлалт нь одоо ийм байна. Хотгийн хөрөлцөө хангамж хөрөлцөөтэй байна, аль эсвэл хөрөлцөөгүй байна гэдэг юм уу? Цаашдаа одоо ийм арга хэмжээ авч ажиллах шаардлагатай байна гэд нэг тийм тодорхой дүгнэлттэй, цаашдаа авч хэрэгжүүлэх бас бодлогын арга хэмжээтэй нэг ийм байдлаар дараа дараа малынхаа тоо толгойг танилцуулахгүй бол ач холбогдол нэг муутай ч юм шиг. Хэрвээ ингэж танилцуулахаар бол зүгээр бид нарт цаасан дээр хэвлэл малын тоо толгой тед боллоо гэл тавьчихад л хангалттай юм шиг байна. Тэгээ энэ их хурлаар орж ирж байгаа ач холбогдол нь одоо чухам юу юм? Эндээс одоо гишүүдэд танилцуулаад одоо ямар одоо биднээс үүрэг чиглэл авах ёстой юм гэдгийг бол сайн ойлгохгүй байна. За мал тоологийн хувьд бас уламжлалт мал тоол харгаараа л одоо бид тоолоо явж байгаа. Цаашдаа энэ цахимж уулах энэ их одоо хөрөнгө хүч хүн төсөв санхүү хамруулад ингээд жил болгон тоолоод явах юм уу? Аль эсвэл одоо энэ шин техник технологи ашиглах юм уу? Ийм ашиглахаар одоо төлөвлөсөн одоо ийм ажлууд байгаа мó? Малаа одоо цахимжуулаад бүртгэлд оруулаад чипчүүлээд ингээд одоо цаашдаа тоолгоо улам одоо болсрунгуй болгоод явахаар төлөвлөж байгаа ажил байгаа мó? За малын хашаа одоо тоолж байна гэж байгаа. Энэ одоо юунд яг ашигтай хэрэглэх гэж байгаа одоо тоо цуглуулж байгаа юм. За малын тоо толгой албан татвар ингээд батлагдаад өнгөрсөн жилээс хэрэгжээд явсан. Энэ хуулийн хэрэгжилт ямар байгаа юм? Төсөвт хэдийн хэмжээний хөрөнгө татвараар төлөвлөгдөж байгаа юм? Сумдууд маань эргээд энийгаа тэр малынхаа одоо бэлчээр усчвал хотго усрууга зарцуулах төлөвлөлт хийж чадчихаа юм уу? Бүх одоо аймаг сумдын төсөв төлөвлөгөө нь одоо ингээд батлагдцсан явж байна. Энэ дээр та бүхэн хуулийн хэрэгжилтэн дээр дүгнэлт анализ хийгээд явж байгаа юм байгаа юу гэдэг асуудал байна. Тэгээ хүн сөдөө аж ахуй яамнаас хүмүүс байгаа учраас одоо жил бүхэн л наварга малчин, сайн малчин гэж шалгаруулдаг. Тэгээ энэ жилийн хувьд журманд нь өөрчлөлт орох юм уугүй юм уу? Малын тоо толгой хараад урд жилүүд бас нэлээд голдог байсан болвол одоо энэ чинь тоо толгой бол тийм гол чухал биш болчихлоо шүү дээ. Малын таваарлаг байдал, тэр малчны одоо малаан сүргийн бүтцэд анхаарч байгаа байдал, тэгээ туслах малчин, ажлын байр, тэгээ сум орон нутгтайгаа холбогдож ажиллаж байгаа, нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байгаа ажил, малаа эрүүлжүүлж байгаа гэдэг дээр нь өөрчлөлт орж байгаа юугүй юу гэдэг бас ийм асуудал байна. За бас нэг дүгнэлт бол одоо энэ малын тоо толгойг үндэслээд малын тоо толгой ер нь Монгол улсын бэлчээрийн даац одоо энэ үед аймаг аймагаараа сум сумаараа ямар байх хэвээр энэ зохин хэмжээ нь ямар байхын аль бүс нутагт нь одоо аль төрлийн малыг нь илүү зонхилж өсгөх ёстой юм, бэлчээрийн даац нь одоо яаж хэтэрч байгаа юм гээд ийм одоо тооцсон тооцоо судалгаа юмнууд байна уу? Энэ талаасаа одоо бид малынхаа тоог үндэслээд энэ цаашдаа эдийн засгийнхаа нөхцөл байдлаа уялдуулаа, бүс нутгийнхаа нөхцөл байдлаа уялдуулаад ингээд тодорхой арга хэмжээ авдаг л ийм л баймаар байгаа юм. Тэгээ зөвхөн тоо танилцуулаад гардаг биш. Тэг энэ дээр сая ярьсан зүйлүүд дээр бас нэг тодорхой мэдээлэл хариулт авъя. За, эхлээд эдийн засгийн байнгаар хариулна. Статистикийн газар бол тоогоо танилцуулна. Тоолох хэлээ тоогоо танилцуулна. Тэнд дүгнэлтийнх нь хүн сүдэй аж ахуйн хөнгө үйлдвэр яам. Эдийн засгийн байнгаар дүгнэлтийгээ саналын төсөл оруулж иж болно. За, сэнт гомын болорчлон хүн сүдэй аж ахуйн үйлдвэр нь бодлого төлөлтийн газрын дагуу. Чөтөр тэр авраг малчин шалгуулах журмаа өөрчлөсөн гэсэн тэрний хатугай. Тэр нь мал тоолго дээр үндэслэж ямар шийдвэр энэ сүргийн бүтэц тоо тооллого бэлчээрийн даас тархалтын төр чи юу болж байгаа? Энд дэр ямар дүгнэлт хийх ёстой юм? Нарм нандын нарм баатар шинэ асуусан асуулт дараа л. 82 Хүн сүдэ чон үйлдвэр яамны бодлого төлөлтийн газрын дараа болорчлон Нарм баатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр өнгөрсөн жилийн 2021 оны 1 сарын 1-ээс малын тоо толгойд оногдуулах албан татварын хуулийг баталсан. За, дэлхийн нийтээр одоо тархсан энэ коронавирус цар тахлын улмаас энэ хуулийн хэрэгжилтийг бол
7 сарын 1-нд хүртэл одоо хойшлуулсан байгаа. Ингээд 7 сарын 1-нээс хойш бол сум орногтгууд одоо малын тоотлогоо оногдуулах татвараа болоо татварын хуулийг бол хэрэгжүүлж татваруудаа авч эхэлсэн байгаа. За ер нь бол яамнаас барьж байгаа бодлогын хүрээнд их юм бол малын тоотлогоо дээр үндэслээд ер нь бол бид нар тариалангийн бүс нутагта эрчимдсэн мал аж ахуйг одоо түлхүү хөгжүүлэх юм бодлогыг бол баримтлаж ажиллаж байгаа. За энэ утгаараа бол бас энэ малын тоо толгоо торогдуулах татварын хуулинд бас эрчим газар тариалангийн бүс нутагт одоо арай ялгаатай байхаар татварын хэмжээг өөрчлөхээр ингээд хуулийн өөрчлөлтийг сая шин сэргэлтийн бодлогыг дагаж арах хуулийн жагсаалтад бас өөрчлөлт орно, нэмэлт өөрчлөлт оруулахаар ингээд тусгсан байгаа. За энэ хуулийн төслийг одоо боловсруулж бас хилцүүлж батлуулахаар ингэж төлөвлөж ажиллаж байгаа. За жид болгон улсын авраг малчин, авраг хошоо авраг малчин, авраг фермер, авраг саалчин, авраг тариаланч хамт олон авраг тариаланч гэдэг ингээд нийтээ одоо 7 үзүүлэлтээр ингээд жил болгон шагнал олгодог, шагналын арга хэмжээг бол олгодог байгаа. Ингээд засгийн газар дээр өчтрийн засгийн газрын хуралдаан дээр энэ асуудлыг оруулж танилцуулаад за нийт авраг малчны тоог 100 хүртэл байхаар ингээд шийдвэр гаргасан. За хошоо авраг бол 8, авраг саалчин 6, авраг фермер 6, за авраг тариаланч хамт олон 12, авраг тариаланч 21 байхаар ингээд тооны хязгаарыг бол тогтоож өгсөн. Тэгэхээр одоо бид нар бол энэ уламжлал цагаан сарын баярын өмнө энэ авраг малчтай тодруулах ёстой. 1 сарын 5-ны байдлаар аймаг орон нутгуудаас одоо аврагуудын материалыг бол хүлээгээд авсан. Одоо энэ материалдар ажиллаад 1 сарын 25-нд аврагуудаа шалгаруулж орон даяар зарлах ёстой. Энэ тал дээрээ бол одоо ингээд яам зохион байгуулалтын арга хэмжээнд ингээд ороод ажиллаад эхэлсэн байгаа. За бидний бол газар тариалангийн үйлдвэрлэлээ одоо бас яг технологийн дагуу явуулах, за гаагаасаа хургацын хэмжээг нэмэгдүүлэх, за Монгол улсын хэмжээнд байгаа одоо нэг 880 мянган эргэлтийн талбайгаа бол технологийн дагуу явуулж гаагийн ургацыг бууруулахгүй энэ үйлдвэрлэлийг авч явахын тулд энэ бол одоо газар тариалангийн бүс нутагт эрчимдсэн мал аж ахуйг дэмжих, эрчимдсэн мал аж ахуйг түлхүү хөгжүүлэх энэ бодлогыг барьж байгаа. За энэ чиглэлээр бол бид нэр статистикийн газраас гарсан одоо малын тоо толгоонд үндэслээд за тэр бүх төлөвлөлтүүдээ бол хийж явдаг. Цаашдаа эрчимдсэн мал аж ахуй газар тариалангийн бүс нутагтаа хөгжүүлээ. За малын тоо толгоотой холбоотойгоор махны экспорт одоо хэдийн хэмжээнд квотыг олох уу гэдэг энэ олон ажлуудыг бол статистикийн газраас гаргасан энэ тоо судалгаан дээр үндэслэж төлөвлөлтөө хийж явж байгаа. За одоо Гонзөргийн тэмүүлэн гишүүн асуулт асууж өгөх гээд асуулт нэг Наранбаатар гишүүний тэр санаануудыг за эдийн засгийн байнгаар за тэгэхээр энэ мал тоологтой холбоотой нэг 2-3 зарчмын бас тодруулах анхаарах асуудлууд бас байна гэж хараад байгаа. Тэгэхээр бид нар энэ малын